Би кимчижигээ хийж идэх гэж байна. Тэгээд эхлээд кимчигээ ингээд жижиглээд тогоондоо хийчихсэн. Тэгээд хэрэгтэй материал нь гэхээр би зүгээр сонгино сармис. Тэгээд ийм мөөг хийхээр их амттай юм санагдаад байдаг. Тэгээд гахай мах байна. Гахай мах бол ийм ихээр хийхгүй л дээ, яг хэмжээндээ тааруулаад хийгээд. Тэгээд бусад хүмүүс яаж хийдэг юм мэдэхгүй. Би болохоор энэ гучу нөгөө нэг буцлаад хэрвээ амтын яг амталж байгаа нэг юм дутуу юм шиг санагдаад байвал эндээс ганц халбага хийчихээр арай амттай болчтой. Тэгээд гашуун кимчигээр одоо хийхээр надад амттай юм шиг болдог, буцлах тусам шүлэн ч юм уу нэг тийм амттай. Тэгээд тэр гашууныг дарж өгөхийн тулд бол элсэн чихэр хийж өгдөг. Тэгээд элсэн чихрийг бас хэт хийчихвэл муухай болчихно, ялуун. Тэгээд <clears throat> солонгосчууд болохоор элсэн чихрийн хооронд мэшил буюу нөгөө нэг юм ногоон жимс байдаг шүү дээ. Тэрний шүүсээс бас хийдэг юм байлээ. Тэгээд ямар ч гэсэн яа. За тэгээд болохоор энэ арилгасан энэ юугаа болохоор би эхэлж угаад л арилгацнаар нь солонгос бол ингээ арилгацнаар нь зардаг шүү дээ. Тэгээд миний хувьд болохоор <clears throat> дээр нөгөө нэг захаас ногоо авах гэж байсан чинь нэг эмээ <laughs> арилгачихсан сууж байсан. Тэгээд нөгөө нэг одоо энэ чинь ингээ арилгачихсан байгаа хэдий чи ямар хүн арилгасныг ер нь бол мэдэхгүй шүү дээ тий. Тийм учраас халуун усаар зайлчихсан. Түрүүн хальт сая зайллаа шүү дээ. Би тэрний өмнө бас зайлчихсан байсан байхгүй. Тэгээд ер нь бол ийм арилгачихсан юм юм яг бүр нэг ийм юу лээ лацтай тийм сав мавтай юу үйлдвэрийн аргаар яадаг юм бол яг нэг ийм зүгээр ийм уутанд одоо хийцэн зардаг шүү дээ сармисыг энэ Солонгос. Тэрийг бол ер нь бол хүн арилгасан байгаа ах гэж бодож байгаа. Тэгээд тийм байна. За тэгээд миний хувьд гэх юм бол гэртээ ер нь бол нүрээ буддаггүй, шаардлага байхгүй гэж үздэг. Яг бичлэг хийх гээд нүрээ будсан байж болох байсан гэдэг. Гэхдээ ер нь байгаагаараа бай бай да энэ ч тийм ээ баян тэгэл нүрээ будаад. Гэхдээ минийх ер нь нүрээ будсан будаагүй ер нь ялгаа гардаггүй юм дөө. <laughs> Нэг үсрээл нэг нүд нь жоохон тодорсон ч юм уу. Тэгээд уруулаа нэг өнгөлсөн ч юм уу. Нэг тийм хүн эмэгтэй хүн ер нь уруулаа өнгөлчихөөр нэг арай гайгүй болчтой шүү дээ. Жоохон дээрдчихдэг шүү дээ. Тэгээ за ингээд бүгдийг ингээд бэлдээд хийцэн бол энэ дээрээ зүгээр цагийн багад энэ буцлангуут нь элсэн чихрийг бага зэрэг цацаж өгөөд тэгээд нөгөө нэг давс миний хувьд хийдэггүй, яг тэгэхээр нөгөө кимчи нь өөрөө гашуун болохоор тэгээд бас гахай махаа бас түрүүлэг хийдэг, буцлангуут нь хийдэг. Тэгээд усаа хийж өгөөд бас хэт их ус хийжвэл амтгүй болчихно. Ингээд хоол маань бэлэн болсон. Тэгээд идэх гэж байна. Тэгээд би болохоор солонгос хоолнд аймар их дуртай. Маш аймар биш, маш их дуртай. Тэгээд байна. Яа. Нөгөө тэгээд хамах бас өөхгүй хамах ч юм уу. Гахай мах маань өөхтэй байхаараа гоё яадаг. Тэгээд буцлахаараа бүр нөгөө зөөлхөн болоод аманд ороод бутраад яг энэ амтыг та бүхэн мэдэрдэг. Come on with me, baby.